Бүгд найрамдах ардчилсан Солонгос улсын дорн дахны анга ухааны ажид ихэмлэг үзүүлж байна. Бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын эрүүл мэндийн Корея шинжлэх ухааны академийн харьяа Монгол улс бүгд найрамдах ардчилсан Солонгос улсын хамтарсан ажид ихэмлэг нь 2004 онд байгуулагдсан цагаас хойш дорн дахны ардын уламжлалт анга ухааны тусламж үйлчилгээг Монгол улсын хүн амд чанартайгаар хүргэж ирсэн бөгөөд үйл ажиллагаа эрхэлсэн 12 жилийн хугацаанд 17 мянган гаруй хүнд үзлэн онцлогоо хийж 8700 гаруй хүнд эмчилгээ суулгааг үзүүлээд байна. Манай амьтаг нь амралт ороор болон хэвтэн эмчилүүлэх гэсэн хоёр чиглэлээр үйл ажиллагаа явуулаад ирсэн бөгөөд эрүүл мэндийн яамнаас 3 удаагийн магадлан итгэмжлэл хүртсэн. Нийгмийн даатгалын сангаас хөнгөлөлтэй үнээр үйлчлүүлэгч байгуулдаг юм а. Ажид ихэмлэгт бүх төрлийн архаг өвчтнүүдийг эмчилдэг. Тэр тусмаа уян мөч тулгуур эрхтэн системийн өвчнүүд, зүрх судасны системийн өвчнүүд, мөн харуултын дараах саажилттай хүмүүс, нурганы суулт болон мөрөөлтэй хүмүүс их хэмжээгээр ирдэг л дээ. Манай ажид ихэмлэг нь мэсгүүгээр зүү, төөнүр, бариа, бомб, шивүүр, самнуур гэсэн эмчилгээгээр эмчилж байна. Та бүхнийг манай эмнэлгээр өргөнөөр ирж үйлчлүүлэхийг урьж байна. Тус эмнэлгийн баг хамт олонны тухайд шинжлэх ухааны академийн дорн дахны уламжлалт анга ухаан, дотор мэдрэлийн үйлчилгээ, зүү төөнүр, бариа заслын 1-р зэргийн анга ухааны магистр, доктор, Монголын уламжлалт анга ухааны эмч нар чанартай эмчилгээ үйлчилгээг иргэн танд үзүүлж байна. Эмчилгээний төрөлд зүү төөнүр, бариа засал, цахилгаан зүү, бичил цус гаргалт, шивүүр, самнуур, биологийн идэвхтэй цэгэн бомб, ургамлын гаралтай эмчилгээний хоол, нөхөн сэргээх аппаратууд болон хэд ягаан туяаны аппарат, искра, халуунла, хүчил өргөгчийн коктейл зэрэг эмчилгээнүүдийг тоглог цэвэр орчин мэрэгжлийн баг хамт олон чанартайгаар үзүүлж байна. Манайх үйлчлүүлэгчдийг хэрэгцээ шаардлага нийцүүлэн шин салбараа боловсролын их сургуулийн замын урд UBH центрийн 4 давхурд 416 дот давлуудсны дугаар 70-57-8, 70-57-8. Төв салбар 4-р хороолол 12-р байрны баруун жигүүрд тус байрлаж байна. Олгод утас 9810-9, 9810-9. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энэ чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ хэллээ. 3 биш 1 удамд шинхэн махногоод бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энэ чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ хэллээ. 3 биш 1 удамд шинхэн махногоод бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Japan амортизатор сервис шинэ салбараа нээлээ. Japan амортизатор сервис нь Хонконгод байдаг Японы стандартын үйлдвэрлэсэн бүх төрлийн автомашины чанартай сэлбэг хэрэгслүүдийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэдэг. Энд худалдаалагдаж байгаа автомашины сэлбүүд тэр дундаа амортизатор нь гэхэд л үйлдвэрээс 1 сарын баталгаатай ирдэг учраас чанарын хувьд эргэлзэх зөвлөгөө итгэж болно. Жолооч таны автомашинд ямар нэгэн асуудал гарсан бол чанартай сэлбэг хэрэгсэл хаанаас авах вэ гэж бодож байгаа бол баталгаатай найдвартай сэлбэг хэрэгслийг хамгийн боломжийн үнээр худалдаадаг тус төвийн чадварлаг баг хамт олон хандаарай. Шинэ салбараа нээсэнтэй холбогдуулан амортизатор, хурш, цав, бүх төрлийн төлөх босоо тэнцвүүлэгч, өндгөн тулгуур, гартяг, шарнир гэсэн сэлгэндээ 20% хямдрал зарлаад авагдуулахад тооцооно. Japan амортизатор сервис нь таны худалдаа авсан сэлбэг хэрэгслийг өнгөө суйрлуулж болж өгч байгааг дуулгая. Japan амортизатор сервисээс манайх нээлтийн намрын уршил зарлж байна. Тэгээ манайхын Хонконгд үйлдвэрлэсэн Японы стандартын амарчин байдаг. Энэ амарчиндаа бид нар 20% хямдрал зарлчаад байгаа. Дээрээс нь манайх бүх төрлийн Японы автомашинд бид нар хурцны өндөрлөгөө бүгдийг хийж байгаа. Яг стандартын дагуугаар ийм хийж байгаа. Манайхыг зорж ирж байгаа үйлчлүүлэгч нартаа бид нар бас дээрээс нь давхар уршуул явж байгаа. Энд нь болохоор явах үедээ ингээ онцлогоо өнгөө. Тэгээ манайх чинь одоо энэ Японы стандартын амарчин маань үйлдвэрийн сарын баталгаатай. Монголд одоо бараг тийм байхгүй. Та
Та бүхэн шаардлагатай сэлбэгээ худалдаж аваад автомашина өнгөө онцлуулаарай. Мөн Japan амортизатор сервисийн хамт олон бүх төрлийн автомашиныг бүршээр нүндэрлэх үйлчилгээг санал болгож байгаа тул төмөр хөлгийн эзэд та бүхэн тус тувыг зориорой. Энэ намрын урамшуулалтай 20% хямдралтай худалдаа зарласан байгаа тул амжиж үйлчлүүлэхийг сануулъя. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 809290 series 801290 series дугаараас авах боломжтой. Хаяг 3-4 дугаар хорооллын эцэс гэмтлийн имлэг уруудах замд Japan амортизатор сервис байрлаж байна. UFC групп нь байгалийн цэвэр часарганыг боловсруулан ямар нэгэн химийн нэмэлт бодис хэрэглэлгүй үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэдэг учраас 100% байгалийн гаралтай хүний бие эрүүл мэндэд онцгой аж тустай бүтээгдэхүүн болж чаддаг. Ханиад томоо ихсдэг өвлийн энэ үйлрэлд хүн бүрийн амин дэмийн дутагдлаас сэргийлэх дархлаагаад дэмжих зорилгоор UFC группийн шилмэл сортын часарган жимсээр үйлдвэрлэсэн био часарганы өтгөрүүлсэн шүүсийг сонгож өдөр тутам хэрэглэж заншаарай гэж зөвлөж байна. За манай бүтээгдэхүүн чанар органик шин чанарыг алдагдуулахгүйгээр төрөл бүрийн химийн гаралтай нэмэлт амт өнөр өнгө оруулагч нэмдэггүйгээр давуу талтай байгаа. Эрс тэрс уур амьсгал буюу хасах 45-аас нэмэх 50 градус буюу 90 градусын хэлбэлцэд дургадаг учраас бус газар ургадаг жимснээсээ эрдэс, амин хүчил, тосны агуул хэмжээгаараа өндөр байдаг. Иймээс хэрэглэгчд маань био цэцэрлэгний жүүсийг тогтмол хэрэглэснээр өдөр тутмынхаа амин дэм болон витаминыхаа хэрэгцээг бүрэн хангах боломжтой юм аа. UFC групп часарганы чихэртэй болон чихэргүй цэвэр шүүс, часарганы цэвэр тосыг үйлдвэрлэдэг ба био часарган шүүсийг 2 литр усанд найруулж шууд хэрэглэдэг учраас гэр бүлийн бүх гишүүд хамтдаа ууж хэрэглэхэд элдв өвчнөөс өрчлөн сэргийлэх давуу талтай юм. Би 2 настайгаас эхэлж био часарганаа хэрэглэсэн эрүүл амьдрмаар байвал биогоо уугаад байм штэ. Жимсний хаан гэгддэг часарган жимсээр үйлдвэрлэсэн амт чанар сайтай био часарганыг хэрэглэх нь цусыг шингэлэх, уушиг илгэний олон төрлийн өвчин болон таны арьс гоо сайханд онцгой сайн нөлөөтэй гэдгээрээ онцлог юм. Мөн эмэгтэйчүүдийн өвчин ханиад томооноос урьдчилан сэргийлэх аж тустай учраас таны хэрэглээнд тохируулан хийсэн савлгаа хэмжээний сонголттой био часарганыг сонгож хэрэглээрэй. Пхёнгчан 2018 оны 2 дугаар сард Солонгос улсын Пхёнгчан хотод зохиогдох өвлийн 23 дугаар Олимпийн наадам нь монголчуудын хувьд хамгийн ойр зохиогдож байгаа гэдгээрээ онцлогтой бөгөөд New Julchin Tours компани нь Олимпийн тасалбар борлуулах албан ёсны эрхийг авч өвлийн Олимпийн наадмыг үзэнгээ Солонгос улсын түүх турсгалтай хамгийн сайхан газрууд болон барилга архитектурын шилдэг шийдэлтэй бүтээн байгуулалт төвүүдээр аялах 5-7 хоногийн аялалдаа та бүхнийг урьж байна. Манай New Julchin Tours компани 8 тудаага Монголын хөгжин дэмжигчтэй өвлийн зуны олимпийг үзүүлэхээр бэлтгэж байна. Энэ удаа бүгд Солонгос улсын Пхёнгчан хотод 2 дугаар сард, эх оны 2 дугаар сард болох өвлийн олимпийг Монголын хөгжин дэмжигчтэй үзүүлэхээр аялын маршрутаа гаргаад ингээд танилцах аяллыг явж байна. Тэгэхээр дан ганц өвлийн олимпийг үзээ зогсохгүй Солонгосын бас хамгийн алдартай ямар газруудаар Монголын хөгжин дэмжигчтэй аялуулж болох вэ гэсэн судалгаа хийгээ явж байгаа учраас энд ирсэн байж байна. Олимпийн тасалбар борлуулах албан ёсны агент New Julchin Tours компани нь 2004 оноос хойш зуны 4 олимпийн наадам, өвлийн 3 олимпийн наадам, 2 удаагийн хөл бөмбөгийн дэлхийн аваргын тэмцээнийг үзэх хөгжөөн дэмжигч үзэгчдийг аялуулсан туршлагатай. Тон одохгүй буюу 2018 оны 2 дугаар сард бүгд найрамдах Солонгос улсын Пхёнгчан хотод зохион байгуулагдах өвлийн 23 дугаар олимпийн наадам хөгжөөн дэмжигчдээ аялуулахар зэхэж явагдуулахад таатай байна. Энэ удаагийн аяллаа гол давуу тал нь Олимпийн наадмыг үзээд зогсохгүй Солонгос улсад аялах хөтөлбөрийг багтааснараа онцлогтой юм. Аялын хөтөлбөр дэлхийн 5 дахь хамгийн өндөр барилга болох 555 м өндөр 123 давхар Лотийн World цамхаг Хөх ордон, Гёмбук хааны ордон, өвлийн хайрын дуу киноны зураг авалт хийсэн Нами арал, Солонгосын 3 дахь өндөр уулах Сорокгол, Каньон хот дахь Волжансын сүм зэрэг олон сонирхолтой газруудыг аялагчдад үзүүлэхээр багтаажээ. Хөтөлбөрт багтсан эдгээр газрууд нь гадны улс орны жуулчдын төдийгүй Солонгос улс үндэстнүүд ч өөрсдөө зорин очиж аялаж амрах дуртай байгалийн сайхан бүрэн зогсолсон газрууд юм а. Тэгвэл яг одоо цэнхэр дэлгэцэн үзэн суугаа үзэгч танд санал болгоход өвлийн олимпийн наадмыг үзэнгээ Солонгос орноор аялах ховорхон боломжийг бүү алдаарай.
Аялын багцтай өвлийн олимпиад минэлт, хаалтын ажиллагаа, биатлон, хоккей, уран болголт, шорт-трек, гишүүр, цанын тэмцээнүүдээс сонгож багтаасан тул үзэгч аялагч та бүхэн New Jolchin Tours компани энэхүү аялын хөтөлбөрт хамрагдан хайртай дотны хүмүүс найз нөхдөдөө хамтдаа хязгаарч мартагдахааргүй дурсамжийг хадгалж үлдээрэй. Бүгд найрамдах Солонгос улсын Пхенчхан хотод болох өвлийн олимпийг үзэх 5-7 хоногийн аялалдаа аялагчдыг бүртгэл 12 дугаар сарын 11 хүртэл явагдах ба хүний тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Дахин нэг таата мэдээ дуулахад сайн сайхныг санхүүжүүлэх жураатай олон банкнаас аялын зээл авах боломжтой. Олимпийг ойрхоноос үзэж дэлхийгээр аялах мөрөөдлөө биелүүлээрэй. New Jolchin Tours компани. Double компани орхиодоо биоок бэлтгэл нь 20 жилийн туршлагатай Монголд үйлдвэрлэсэн ургамал амьтны гаралтай 100% эко, химийн консервантгүй бэлтгэл учраас бусад эд эрхтэнд муугар нөлөөлөхгүй. Орхиодоо биоок бэлтгэл нь дохоос бусад бүх төрлийн өвчнийг ангаах шийдтэй, олон төрлийн өвчнийг эмчлэхэд тусгаалan зориулагдсан олон төрлүүдтэй. Тухайлбал орхиодоо сахар бэлтгэл нь цусан дахь сахарын хэмжээг идэж устгаж, нойр булчирхаан үйл ажиллагааг дэмжинэ. Орхиодоо увдас бэлтгэл нь цусыг шингэлж, цусан дахь паразитыг устгах бие махбодыг үргэлжүүлдэг бол уушиг бэлтгэл нь уушигны бүх төрлийн өвчин, сүргийн өвчин эмчилнэ. Орхиодоо брэнд бүтээгдэхүүний гол үйлчилгээ бол цус шингэрүүлнэ, цусны хам цэвэрлэж, холестерин устгаж, хялгасан судасуудын үйл ажиллагааг хэвийн болгосноор даралт тогтворжиж бүх одоо эрхтэн системийн үйл ажиллагаа хэвийн болж эрүүлжүүлэх бүрэн боломжтой. За энэ шавдрын төмөрсөх гэж энэ орхиодоо бэлтгэл, харшлын бэлтгэл, харшил, астмыг одоо бүрэн гүйцэд идгээд инжилтэй би курсээр нь усан дараа жилүүл одоо дахиж давтан өвдөн гэсэн ойлголт байхгүй юм билээ. Миний хөл ясуур усан ясны сэрэгжилтэй үений шингэн байхгүй гэсэн онцтой байсан. Тэгээд энэ бэлтгэлийг хэрэглэснээр миний хөл одоо маш сайхан байна. Орхиодоо бүтээгдэхүүн хэрэглэснээр миний дарал тогтворж элэгний вирус устсан. Орхиодоо төрөө булчирхаан бэлтгэл нь таны төрөө булчирхаан бүх асуудлыг шийддэг. Орхиодоо хеликобактер бэлтгэл нь хеликобактерийг устгах нь дархлаа дэмжих бэлтгэлийг хэрэглэснээр таны дархлаа бүрэн идэвхжнэ. Орхиодоо энэхүү эко бүтээгдэхүүн нь 100% баталгаатай, найдвартай бүтээгдэхүүн юм а. Тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохийг танилцуулахаар бид хөрөлцөөрэй байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшинда тансаг хэрэглээ энэхүү зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүүтэн туршилт хийгдэж Оросын албаны улсын шилдэг бүтээгдэхүүнээ шагналж хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдаж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцсэн гэдгийг дуулгая. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой. Нэг удаагийн халаасан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон одоо таны байгаа орчныг тань дулаан байлгахын зорилттой ам. Зам нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэ нам даралтын зуухлууд камин зуух мөн одоо тоогоор ажилтдаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын албаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг Орос камин зуух гэсэн энэхүү газар маань Кермафор болон Теплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-аас 4 кг-оор одоо галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м2-аас 420 м2 талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чимэн тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Монд эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88 10 40 79 дугаараас аваарай. Чүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангууд. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол.
Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гомь иддэг болоо да. Одоо ч өвдөхгүй юу? Энэ чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе эхэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Дрим хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, дав дугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Арга продакшны дэргэдэх дрим хөтлөгч жүжигчний сургалт үе таалгаан нийлээ. Эцэг эхчүүд та бүхэн хүүхдийн чөлөөт цагийг зөв боловсон өнгөрөөж, хүсэл сонирхлыг нь дэмжиж байгаа бол манай сургалтын төвийг зориорой. Би ирээдүйд дуучин болохыг хүсдэг. Энэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд би дрим сургалтын төвд суралцж байгаа. Сайн байцгаа наа бигэр гэдэг. Би энэ сургалтын төвийг зорж ирсэн. Шалтгаан нь хэл ярианы зөв хөвштэй болох, өөрийгөө бусдад зөв илэрхийлэх, мөн илтгэх урлагаа дэвшлүүлэх, кино тоглох мөрөөдөлт учраас жүжиглэх авьяасаа нэм хөгжүүлэхээр энэ сургалтын төвийг зорин ирсэн. Мөрөөдөлд өн хүүхэд багчууд та бүхнийг манай сургалтын төв хүлээж байна. Холбоо барих хуудас 8860 тэг 52. Дрим хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дрим хөтлөх жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, дав дугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай дрим хөтлөх жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Үзэгч та ласант төвд ирснээр өөрийн гадаад гоо сайхан төдийгүй дотоод гоо сайхнаа нэгдүгээр тодтолох боломжтой боллоо. Тодорхойлбол тус төв нь маникюр, педикюр, гоо сайхан биеийн арьс арчилгаа, мастер үсчин жакузи, өндөр хүчтэлийн цахилгаан эмчилгээ, өтрөө чангалах Phoenix Nano физик эмчилгээний аппарат болон шулуун гидсний физик эмчилгээ зэрэг бүх хил насныханд зориулсан цогц үйлчилгээг нэг дороос авах боломжийг олгож байна. Бид Францын алдарт Phoenix Nano аппаратыг Монгол анх удаа аль биесны эрхтэйгээр эмчилгээ үйлчилгээнд нэвтрүүлж, охид эмэгтэйчүүдийнхээ олон асуудлыг шийдэж байгаадаа баяртай байдаг. Энэхүү аппарат нь жирэмслэлт, төрөлт, зулбалт, гэмтэл, удамшил, тархалалт, өвчлөл зэрэгээс үүдэлтэй арцгийн булчин сулралт, үүнээс үүдэн гарах өндөрлүүд болох шээс зад гарах, үргүйдэх, цагаан мах уруух, эрт цэвэрших, дур тавихгүй байх зэрэг асуудлыг эмчлэх хамгийн сүүлийн үеийн төгс шийдэл юм а. Phoenix Nano аппарат нь лазер шиг түлхэхгүй, хориглох заалтгүй, гам барих шаардлагагүй, месийн бус аргаар ямар ч өвдөлт зовооргүйгээр мөн насны хязгааргүй эмчилгээ хийж болдгороо давуу талтай. Бид дэлхийн хөгжилтэй хүч нийлүүлэн асгаж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн техник технологийн дэвшлийг Монголд анх удаа нэвтрүүлснээрээ онцлогтой. Би энэ физик эмчилгээнд 6 удаагаа явж байна. Бидний насны хүмүүст өргөн тохиолдог шээс цад гарах, давсах сулрах зэрэг өвчнөд шууд үр дүнгээ өгч байгаад нь баяртай байна. Ийм эмчилгээ оруулж ирсэн та бүхэнд баярлалаа илэрхийлье. Phoenix Nano аппарат нь арцэг ёроолын булчингийн сулралыг өөрөө онцлож тухайн хүний эмчилгээний давтамжийг тодорхойлдог. Манай улсад гэр бүл салалтын шалтгааны 65-аас дээш хувь нь гэр бүлээс гадуур харилцаа эзэлдэг байна. Энэ нь олон шалтгаантай мэт боловч эцсийн дүндээ бүсгүүчүүдийн далд ертөнцтэй холбоотой бөгөөд эхнэрүүд олон дараалан төрөх, арцэг ёроолын булчингийн дасгал хийхгүй байх, өөртөө анхаарал тавихгүй байх зэрэг нь голлох шалтгаан болж байгаа нь нууцшээ. Эдгээр олон асуудлыг шийдэж танд аз жаргал бэлгэлэхээр Ласан дэвийн ажилчид хичээн ажиллаж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцлбор нэгдлээ. Солонгостой төдийгүй Азтай үр шилжүүлэн суулгах ажиллбараараа тэргүй игнэнд бичигддэг. Ангаах ухааны доктор профессор Чой эмчийн үүсгэж санаачилсан Солонгосын гэршилдэг эмэгтэйчүүд өргүүдлийн CL эмнэлэг Монгол улсад нэгдээд удаагүй байгаа ч гэлээ чамгүй олон гэр бүлүүд их орондоо амжилттайгаар үр шилжүүлэн суулгах ажиллбарын ачаар жирэмслээд байгаа таатай мэдээлэл бидэнд байна.
Монголын энэхүү эмнэлэгт маш олон чадварлаг эмч нар урилгаар ажилладаг бөгөөд тэдний нэг нь Жон эмч юм а. 안녕하십니까. Сайн байцгаана уу? Монгол CL эмнэлэгт өөрийн багш болох профессор Чо эмчийн урилгаар ирж ажиллаж байгаадаа баяртай байна. Үйлчлүүлж байгаа хүмүүстээ хамгийн сайхан мэдрэмжийг төрүүлэх, гэр бүлүүдийг үр хүүхэдтэй болгоход нь сэтгэл санааны болон эрүүл мэндийн хамгийн зөв дэмжлэгийг үзүүлж, халуун тэвэрт нь хайртай хүүхдийг нь тэврүүлгсэн гэсэн гол зорилго дээр бидний чин сэтгэл зүрх нэгддэг юм да. Бид хичээнгүйлэн ажилласаар байна. 제가 벌써 몽골에 온 지 маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж ад жаргалтай, ирээдүйдээ эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайслан ажиллаж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нэгтлээ. Миний хувьд 6 дахь жилдээ Монгол улстай өргүүдэл эмэгтэйчүүдийн чиглэлээр ажиллаж байна. IVF ажилбар амжилттай хийгдсэн анхны монгол хүүхэд маань одоо 5 нас хүрч байна. Энэ бол бидний амжилт, бас бидний бахархал. Хүсэл мөрөөдөл минь тасралтгүйгээр биелэж, гэр бүлүүд маань манай эмнэлгийг зорж Монголдо хөөрхөн хүүхдүүдтэй болж байгаад бид туйлын их баяртай байна. 안녕하세요. Сайн байцгаана уу? Өргүйдлэг гэхээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтэр ханддаг, гэвч сүүлийн үед эрэгтэй өргүйдэл маш элбэг тохиолдог болоод байгаа. Гэхдээ эрэгтэй өргүйдлийг ч эмчилж болдог. Өргүйдэл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тэгвэл эдгээр хүмүүст зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэгээд олон давуу талууд манай CL эмнэлэгт байдаг. Ийхүү Азийн өргүйдлийн холбооны гишүүн өргүйдлийн шилдэг эмч, ангаах ухааны доктор профессор Чо эмч өөрийн эмнэлгээ зайсангийн гигантын цогцолборт нээлээ. CL эмнэлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолборт нэгтлээ. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдөлгөн өвчин намтаж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар Эрхэм үзэгчтэй бизнесийн амжилт нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ зориулаад нэг хэрэгтэй мэдээллийг хүргэхээр 13 дугаар хорооллын дунд замаар явж байхад бүхий өргөө рүү иргэдэг гэрлэн тохиолтой уулзуурын яг хажууд нь Мичит центрийн 2 давхурт байрладаг Two Fairy гэсэн шүдний эмнэлгийг зөөр ирээд байгаа юм. За ингээд эдний үйлчилгээ болон эмчилгээ өгсөн үзэгчтэй танилцуулъя, хамтдаа орцгоё. Шүд эрүүл бол бие эрүүл гэдгээ. Нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон эмнэлгүүдээс хамгийн сайн шүдний эмнэлгийг хэрхэн сонгож очих вэ гэдэг нь чухал. Тиймээс үзэгчдэд зориулаад хамгийн сүүлийн үеийн багаж тооног төхөөрөмжтэй, мэрэгчсэн дадлах туршлагатай эмч нартай, үйлчлүүлэгч нартаа баталгаат хугацаатай эмчилгээг санал болгодог Two Fairy эмнэлгийг та бүхэн танилцуулъя. Two Fairy эмнэлэг нь тоглог орчинд эрүүл ахуйн ариутгал халдваргүйдгэлийг 100% хангаж ажилладаг учраас шүдний эмнэлгийн багаж хэрэгслээс халдварлах эрсдэлтэй байдаг өвчин эмигээс эмчлүүлэгч бүрэн хамгаалагдана. Эдний эмнэлэг бүх насны хүмүүс шүдний олон төрлийн эмчилгээ хийж ломбондоо нэгжлийн баталгаа өгдөг гэдгээрээ онцлог. Тухайлбал сүн шүд болон байнгын шүдний цоорол хүндрэлийг эмчлэх, буйлны өрөвсөл, сансалтын өрөвслийн эмчилгээ, эмийн нөлөө, хатуу эдийн эмгэг болон гэмтлээс олж хөхөрч өнгө өөрчлөгдсөн шүд цайруулахаас гадна Hollywood смайлыг хийдэг. Харин хүүхдэд сүн шүдний бүх төрлийн эмчилгээ, цоорлоос хамгаалах түргэлэг, цоорол зогсоох эмчилгээ хийж байгаа юм. Мөн шүдний чулуу тууж, шүд өнгөлөх шин технологийн аппарат оруулж ирсэн нь төдийлөн бусад эмнэлгүүдэд нэвтрээгүй байгааг дуулгая. Шүд авах язаар дээр шүд босгох авагддаггүй шүд хийх зэрэг амны хүндийн мэс ажилбаруудыг хийдэг ба халамжаар өндөр настанд үйлчилнэ. Тунгадахгүй хичээлийн шинэ жил эхлэх гэж байгаатай холбогдуулан 8 дугаар сарын дуустал камертаа үзлэг зөвлөгөөг өнгөө өгч байгаа л хүүхдийн фотор төрхлийг ердөө 20,000 төгрөг болгож хямдруулсан байгаа тул та амжиж очиж үйлчлүүлээрэй. Сасо бэлэн хоол нь хор тавдар үүсгэж химийн элементгүй, өнгө үнэр амт оруулагчгүй, хөөлгөгчгүй Монголын хөрсөнд ургасан цэвэр улаан будаагаар хийсэн гэдгээрээ онцлог. Технологийн хувьд ижил төрлийн гадны хоолноос олон давуу талтай, удаан дэвтэх тусам улам илүү амттай. Бага зэргийн цагаангаа оруулсан учраас мөнхийн эрүүл залуунаас хадгална. Генийн өөрчлөлтгүй Монголд анхдагч сасо чандаг бэлэн хоол нь супермаркет дэлгүүрийн лангуулуудыг чимж худалдаалагдаж байгаа тул иргэдийг эрүүл хүнсээр ходоодоо баярлуулахыг хүсье. Одоо сасо бэлэн хоол хэмжээний хувьд
бөгөөд том боллоо. Соосоо ясны шүлтэй, кимчитэй, борцтой, хуйцаатай болж монголчууд хоолндоо зөвхөн Монголд үйлдвэрлэсэн соосоог хэрэглэдэг боллоо. Одоо бүх лангуу соосоогоор дүүрч импортын элдв химийн бодистой гомонгоор шараа тайлдаг үе ард хуцарч соосоог сонгодог боллоо. Гадны гений өөрчлөлттэй ясны гурлаар хийсэн байх магадлалтай бүтээгдэхүүн хэрэглэвэл эрүүл мэндийн алдна гэдгийг санаж үндэсний бүтээгдэхүүн соосоог авч хэрэглэхийг санал болгоё. Та бэлэн хоолоо худалдаж аваад шагнал гэсэн үсэг цуглуулж сая төгрөг хожоорой. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч исэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Арга продакшны дэргэдэх дэрийн хөтлөгч жүжигчний сургалт үе таалгаа нийлээ. Эцэгчүүд та бүхэн хүүхдийнхээ чөлөөт цагийг зөв боловсон өнгөрөөж, хүсэл сонирхлыг нь дэмжиж байгаа бол манай сургалтын төвийг зориорой. Би дуучин болохыг хүсдэг. Энэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд би дэрийн сургалтын төвд суралцж байгаа. Сайн байцгаана уу? Наа бигэр гэдэг. Би энэ сургалтын төвийг зорж ирсэн. Шалтгаан нь хэл ярианы зөв хөвчтэй болох, өөрийгөө бусдад зөв илэрхийлэх, мөн илтгэх урлагаа дэвшлүүлэх, кино тоглох мөрөөдөлтэй учраас жүжиглэх авьяасаа нэм хөгжүүлэхээр энэ сургалтын төвийг зорин ирсэн. Мөрөөдөлд өн хүүхэд багчууд та бүхнийг манай сургалтын төв хүлээж байна. Холбоо барих хуудас 8860 тэгтэг 52. Арга продакшны дэргэдэх дэрийн хөтлөгч жүжигчний сургалт үе таалгаа нийлээ. Эцэгчүүд та бүхэн хүүхдийнхээ чөлөөт цагийг зөв боловсон өнгөрөөж, хүсэл сонирхлыг нь дэмжиж байгаа бол манай сургалтын төвийг зориорой. Би дуучин болохыг хүсдэг. Энэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд би дэрийн сургалтын төвд суралцж байгаа. Сайн байцгаана уу? Наа бигэр гэдэг. Би энэ сургалтын төвийг зорж ирсэн. Шалтгаан нь хэл ярианы зөв хөвчтэй болох, өөрийгөө бусдад зөв илэрхийлэх, мөн илтгэх урлагаа дэвшлүүлэх, кино тоглох мөрөөдөлтэй учраас жүжиглэх авьяасаа нэм хөгжүүлэхээр энэ сургалтын төвийг зорин ирсэн. Мөрөөдөлд өн хүүхэд багчууд та бүхнийг манай сургалтын төв хүлээж байна. Холбоо барих хуудас 8860 тэгтэг 52. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу танхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхинаас гаргах лазер амжилтыг хийдэг софт лазер амжилтыг танилцуулж байна. Софт лазер амжилт нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилтгээ, лазер зүүн амжилтгээ, андуулаас амжилтгаануудыг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилтгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилтг нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр байхгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилтгийг хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн амжилтгийн аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилтгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхурд 403 доодод байрлаж байна. Утас 7011 43 61. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна.
Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих хэлтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөгч жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийн зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дрим хөтлөгч жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Арга продакшны дэргэдэх Дрим хөтлөгч жүжигчний сургалт үе таалгаан нээлээ. Эцэгчүүд та бүхэн хүүхдийнхээ чөлөөт цагийг зөв боловсон өнгөрөөж, хүсэл сонирхлыг нь дэмжиж байгаа бол манай сургалтын төвийг зориорой. Би дөдөөч болохыг хүсдэг. Энэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд би Дрим сургалтын төвд суралцж байгаа. Сайн байцгаана уу? Наа Бигэр гэдэг. Миний биеийн сургалтын төвийг зорж ирсэн шалтгаан нь хэл ярианы зөв хөвштэй болох, өөрийгөө бусдад зөв илэрхийлэх, мөн илтгэх урлагаа дэвшлүүлэх, кино тоглох мөрөөдөлтэй учраас жүжиглэх авьяасаа нэм хөгжүүлэхээр энэ сургалтын төвийг зорин ирсэн. Мөрөөдөлд өнч хүүхд багчууд та бүхнийг манай сургалтын төв хүлээж байна. Холбоо барих хуудас 8860 тэг 52. Энд тэнд тааралдаад байхааргүй ижилхүү ганган дэндүү чамин Индонез торох шинээр ирлээ. Энэ жилээс эхлэн этно зураг Индийнхээ хуваар даашинз хослын загварт зөнхөлж эхэллээ. Вива торгон энэ удаа аз жаргал хэд баялаг дуудан бэлэгдсэн чамин шаргал гэлхансан хуушаар нууцлаг саа оруулсан ихэмсэг бор зэрэг классик өнгө мөн хүндэтгэлийн ухаан хүрэн улаавтар бор ухаан шарга зэрэг сонгодог өнгүүдийг танд санал болгож байна. Эрхэм дээд ёслолд өмсөх дээлээ та луутай саарал жигүүр хээдэ бор саарал зузаавтар хар саарал торгоор хийлгэж үзээрэй. Залуу бүсгүүчүүдэд зориулсан ухаан ягаан гэрэлтсэн ногоон усан цэнхэр нийл ягаан зэрэг өнгөнүүд мөн тод улаан цэнхэр ногоон үзмэн ягаан зэрэг мөнхийн сэтгэл татам тренд өнгөнүүд шинээр ирснийг дуулгая. Мөн завсрын мөнгөлөг алтлаг туяа бүхий гайхамшигт нууцлаг өнгөт торгоор хүлээн авалт коктейл үдшилэг шинэ жилийн даашинз зэрэг хийлгээрэй. Ижил дээлэр гойсон ихнэр нөхөр ээж охин залуу хосууд өнгөөр ижилсхээс гадна өөрөөр өнгөтэй ч ижил хий хуараар хослоод үзээрэй. Өндөр ур чадвартай үндэсний хувцсны дизайнер ойдолчтой Viva торог дэлгүүр та бүхнийг холбож өгнө гэдгийг дуулгая. Viva торог дэлгүүрийн хаягийг дуулгая. Чингэлтэй дүүрэг бишрэлт их дэлгүүр KFC хойд талд Улаанбаатар радиогийн 2 давхурт байрлаж байна. Утасны дугаар 99 36 71 99 64 84 33. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Хэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Хэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Дрим хөтлөгч жүжигчний сургалтын төв. Жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай Дрим хөтлөгч жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийн зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай Дрим хөтлөгч жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Арга продакшны дэргэдэх Дрим хөтлөгч жүжигчний сургалт үе таалгаан нээлээ. Эцэгчүүд та бүхэн хүүхдийнхээ чөлөөт цагийг зөв боловсон өнгөрөөж, хүсэл сонирхлыг нь дэмжиж байгаа бол манай сургалтын төвийг зориорой. Би дөдөөч болохыг хүсдэг. Энэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд би Дрим сургалтын төвд суралцж байгаа. Сайн байцгаана уу? Наа Бигэр гэдэг. Миний биеийн сургалтын төвийг зорж ирсэн
шалтгаан нь хэл ярианы зөв хөвштэй болох, өөрийгөө бусдад зөв илэрхийлэх, мөн илтгэх урлагаа дэвшлүүлэх, кино тоглох мөрөөдөлт учраас жүжиглэх аюулсаа нэм хөгжүүлэхээр сургалтыг төвийг зорин ирсэн. Мөрөөдөлд өнж хүүхэд авчид та бүхнийг манай сургалтын төв хүлээж байна. Холбоо барих хутас 8860 тэг 52. Sky эмнэлэг нь 2008 онд байгуулагдаж төрөлцсөн нарийн мэрэгжлийн чиглэлээр буюу дотор мэдрэл эмэгтэйчүүд дүрс оншилгоо, уламжлалт эмчилгээний эмчийн үзлэг оншилгоог хийдэг юм. Цуллаг эрхтний эхо, зүрхний эхо, бамбай болон төрөв булчирхаан эхо, эмэгтэйчүүдийн эхо, зүрхний цахилгаан бичлэг, клиник биохимийн лабораторийн шинжилгээ, бүх төрлийн эрентгийн зураг авч оншилгоо эмчилгээний зөвлөгөөг олон жил ажилласан туршлагатай мэрэгжлийн мэрэгсэн эмч өгч байна. Мөн түүнчлэн тархины цус харгалт ба гэмтлийн улмаас үүссэн саас аажилт, хил яриа хөдөлгөөний садалт, тархины дөргөлт, хүзүүсээр бүсэлхийн нурууны суулт, шохоожилт, мэдрэлийн язгарын дарагдал, зүүлийн эдийн эврэлт, өвдөгний үений өрөвсөл, ходоодны шархлаа, элэг цус нойр булчирхаан өрөвсөл, бөөр давсаг, түрүү булчирхаан өвчин, өтгөн хаталтыг эмийн болон уламжлалын барай, бомб, зүүнний аргаар эмчилж байна. Энэ тархины энэ судас нэрслэр гитсэн. Тэгээд энэ толгой иргэдэг явахаар ингэ дайвалзаад явж чаддгүй. Тийм байсан. Одоо айгүй сайхан байна. Sky эмнэлэг нь бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсын Корея академийн анагаах ухааны доктор профессор эмчнэр биеийн ерөнхий болон наривчилсан үзлэг хийж судсаар оншлон дорны уламжлалт аргаар өндөр үр дүнтэй эмчилж үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээж байна. 저 이름은 의사위원입니다. Намайг Визэхён гэдэг бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсаас ирсэн Корея академийн эмчээр 30 жил ажиллаж байна. Sky эмнэлэгт ажиллаад 1 жил болж байна. Монголд зөнхлөн тохиолддог өвчин эмгэгээс тархины цус харвалт, саас аажилт, нурууны зөөлөн эдийн шохоожилт, мэдрэлийн дарагдал, мэдрэлийн төрөл бүрийн өвдөлтүүд, нүүрний мэдрэлийн саажилт, ходоод элэг цус, нойр булчирхаан өрөвсөл, бөөр шээсний замын өвчнүүдийг дорн дахины уламжилт аргаар эмчилж үр дүнд хүрч байна. Sky эмнэлгийн хаяг 6 дугаар бичил хорооллын аркийн урд 3 давхар үйлчилгээний төвийн зүүн жигүүрт байрлаж байна. Монгол орнд хамгийн анх удаа шалны халаалтын хэрэглээг нэвтрүүлсэн Минж замт компани өдгөө 14 дахь жилдээ хэрэглэгчтэйгээ хэрэгцээ шаардлага халаалт найдвартай үйлчилгээгээр нэр хүндтэй тэргүүлэгч компани болж чадсан байгууллага юм. Олон жилийн туршлагатай салбартаа тэргүүлэгч Минж замт компани тусгай захиалгаар инфрахид шалны халаалтыг бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэдэг бөгөөд хоёр орны инженерүүд нягт уялдаа холбоотой ажиллаж эх орныхон эрсдэс уур амьсгал, хүчтэлийн хэлбэлзэл зэрэгт тохируулан бүтээгдэхүүнээ өндөр чанартайгаар үйлдвэрлэж байна. 2016 оны шин шалны халаалт нь PTC буюу хэд халаалтаас сэргийлсэн мэдрэгчтэй үйлдвэрлэгдсэн бөгөөд уян халаалтын үйлдвэрлэлийн хувьд Солонгостой болоод дэлхийд анхдагч дэвшилтэд технологи болж чадсанаар онцлог юм. Инфрахид шалны халаалт нь тоног төхөөрөмжийн эрсдлийн даатгалд даатгагдсан. Эрчим хүчний хөнгөлөлтөнд хамрагдах стандарт шаардлагыг хангасан. Хөлдөж хугарахгүй, өвөл зуны альж улиралд хэвийн ажиллагааг хангаж байдгаараа давуу юм. Шинийн одоо хямдралтай тогийг ашиглахын тулд 9-өөс залгаал. За нэг 40 минут болоход бол 90 гэр бол дороо халцдаг. Тэгээ ер нь миний бодлоор бол ёо Улаанбаатарыг утаанаас салах хамгийн дэвтсэн бол одоо энэ. 2016 оны шин шалны халаалтын халаах чадвар нь улам сайжирч 1 м квадрат нь 3 м куб эзэлгүнтэй талбайг халаах хүчин чадалтай болсон төдийгүй улс чиглэлийн хамгаалалт нь улам сайжирч шинчлэгдсээр байна. Эрчим хүчний тарифын өндөр байдгийг манай орны хувьд уг халаалт нь ажиллагаагаараа 20-оос 30% хэмнэлттэй байхаар үйлдвэрлэгдсэн юм. Манай хаяг Баянгол дүүргийн 16 дугаар хороо Энивишин өргөн чөлөө 9 тот. Гандан гарын автобусны буудлын зүүн талд холбоо барих хутас 36 68 30 9191 54 72. Монгол улс бүгд найрамдах Солонгос улс 50-ны мэргэлсэн эмч нарын хамтарсан хамгийн сүүл үеийн аппарат тоног төхөөрөмж бүхий дотор тэр дундаа бүр лабораторийн цогц үйлчилгээтэй дема эмнэлгийг танилцуулж байна. Дема эмнэлэг нь орчин үеийн дэвшилтэд технологид тулгуурлан Монгол улс бүгд найрамдах Солонгос улс 50-ны мэргэжлийн өндөр ур чадвартай мэргэлсэн эмч нар багаар ажиллаж байна. Сайн байсгаа монголчуудын одоо ихэнх хүмүүсээ нөрөө өвддөг. Нөрөө өвдсөн хүмүүс нь одоо тэрнээс болсон шалтгаан зүйндээ байна. Энэ талын дотор талын хүмүүс бууртай холбоотой. Хүмүүс одоо шээсэн дотор үүр хайж улаан хийсгээр ихэнх хүмүүс мэддэггүй. Тэр зовор байдаггүй шүү дээ. Хуулдан дээр хавамж байхгүй, нөрөөч өвдөхгүй. Гинти одоо энэ шинжилгээ өгдөг үед ийм шинж тэмдэг гардаг. Олон жил явсан араа гинт тэний өдөр би хаван байна.
эмч оож үзүүлээ. Наа чи нэлийн хүндэрсэн үедээ тэгдэг штеп. Тийм учраас энэний одоо хэрэг боломжтой амьдрал боломжтой бол заавал ойр нэг одоо эмнэлэг очиж шинжилгээ өгөх хэрэгтэй. Европын эмнэлгийн одоо үүрэг улаан хийсэн тийм их сайн тоохгүй. Яагаад одоо энэ талын эмчилгээ арга одоо үе цуухан байна. Тэгээ энэний одоо заавал уламжлалын арга хавцар эмчилгээ үр дүн сан гардаг. За сүүлийн үеийн судалгаагаар харахад бол бөөр шийсний замын өрөвсөлтөд иргэд бол Монгол улсад 80 дээш хувийг эзэлж байгаа. Тэр дундаа бол бөөрийн дутагдал бол маш их өндөр хувийг эзэлж байна. За үүнтэй холбогдуулаад бол манай Facebook пэйж хаягаар бол хүмүүс маш их асуултуудыг асуудаг. За танд ямарваа нэгэн байдлаар шээс өнгөтэй, үнэртэй, дээрээс нь хөөсөрхөг альсал огт шээс гарахгүй байгаа тохиолдолд та манай дема эмнэлэг дээр ирж үргэлжлүүлж болно. Тэгээд цаашдаа бол ямар нэгэн асуултууд гараад ирэх юм бол манай вебсайт болон Facebook хаягаар тухайн эмчээсээ зөвлөгөө авч болно шүү. Тэгээ ирээдүйд одоо шинжилгээгээ өгөөд жоохон манай одоо бөөр маань ямар байна, аль шалтгаанаас одоо нөлөөлж өрөвсөл өгч гэнэ үгүй юу, энэ шинжилгээнүүдийн өглөө. За шинжилгээ бол гайгүй гарч байна. Тэгээд харин эдгээр бол өдрийн эмчилгээ хийдэг юм байна. Эмнэлэг нь бол одоо тоглог сайхан эмнэлгийн ажилтны харьцаа, зан харьцаа айсан их нөлөөлдөг. Эдгээр бол одоо их сочломтгой сайхан өөрчлөлдөг ийм улсууд байна. Сэтгэл их өндөр байна. Олон улсын чадварлаг эмч профессорудаар бага бүрдүүлсэн ая тухтай орчин найрсаг VIP дуудлага үйлчилгээтэй Дема эмнэлэг таныг урьж байна. Эрүүл амьдралын төлөө тантай хамт Дема эмнэлэг. Манай хаяг Нарны гүүрний баруун талд Алтай хотгоны хойно Аратул Дема эмнэлэг. Утас 76 тэг 6 35 тэгтэг.